За, сайн байцгаана уу? Би Мемотой Өнтөө Өлжий бичлэгийн тэмцээнд бичлэгээ явуулаад нэгдүгээр хэрэгцсэн гал мунтах байна. Би бол адуу голлож малладаг. Тэгээд Мемогийн супер Мемо тэжээлийг цэвэр англи азаргандаа өгсөн. Тэр талаараа бичлэг хийсэн. Тэгээд азарган маань анх орж ирээд ерөнхийдөө их ядарсан байсан. Энэ зун бэлчээрээр их олон гүү гიშгсэн, хураасан, нэмэлт тэжээл идээгүй. Тэгээд ерөнхийдөө муудаад 8 сар гаргаад чүчээ рүүгээ авсан. Тэгээд ерөнхийдөө хашаа хороо мэрээд, шороо, чулуу мэрээд, тэгээд малын эмчид хандахад ер эрдэс дутагдсанаас болж ингэж байгаамаа гээд. Тэгээд судалсан л даа. Тэгээд мимо, супер мимо гэж энэ их олон аминдын агуулсан сайхан тэжээлээр үндэсний үйлдвэрлэл байгаад тэрийг авч өгөөд нэг 7 хоног тасралтгүй өгсөн. Азарган маань 7 хоногийн дотор эрэлт сайжирсан, гоё сэргэж ирсэн. Тэгээд л ер нь энэ тэжээл их сайн юм байна. Одоо тэр сэргэлт бол мэдээж энэ тэжээлний ач гэж бодоод тэгээд харин пэйжээс нь бичлэг тийм уралдаан зарласан мэдээллийг аваад азаргандаа тэжээл өгсөн бичлэгээ явуулсан. Тэгээд бичлэг маань маш олон хандалт авсан байна. Нэгдүгээр байранд орлоо. Баярлалаа та бүхэндээ. Мемотой Өнтөө өвлжээ.